Эрдэнэс Монгол нэгдлээс Эрдэнэ төлөвлөрийн менежментийн төлбөрийг бууруулах асуудлыг эргэн харах боломжтой гэлээ. Зээлийн хөөг урдчилж авахыг хатан хоригдлын төслийг хэлсэн. Орон сууцны барилгын ажил нь 50% хүрээгүй бол иргэдээс нэг ч төгрөг татахыг хориглохоор хуульд тусажээ. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд 2800 хүн үйлдвэрлэлийн асуудал бүртэж 300 гаруй хүн амь насаа олсон байна. ЮНИСЕФ-ийн судалгаагаар 3 хүүхэд тутмын нэг нь амиа олох проблемтэй гэх хүн гарчээ. Арай төрөг үзэгчтэй Тэнгэр телевизийн 7 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Өчигдөр Эрдэнэ төлөвлөрийн ажилчид толгой компани болох Эрдэнэс Монгол нэгдэлд менежментийн төлбөр өгөх хүсэлгүй байгаагаа илэрхийлж жагссан. Менежментийн төлбөрт жилдээ 70-аас 80 тэрбумыг өгдөгч үүнийхээ хэрээр бодит удирдлага менежментийн дэмжлэг авч чаддаггүйг Эрдэнэ төлөвлөрийн ажилчид хэлж байсан юм а. Энэ асуудлаар Эрдэнэс Монгол нэгдлийн захирал даваа далаагаас тодруулахад тэрээр хуулийн дагуу хураамж авч хуулийн дагуу зарцуулдаг гэж тайлбарлалаа. Эрдэнэ төлөвлөрийн менежментийг сайжруулж дэмжлэг үзүүлэх учиртай Эрдэнэс Монгол нэгдэл нь туслах биш, тушаал өгдөг дарга компаниулаа өрчээ. За энэ дэж Эрдэнэ төлөвлөрийн удирдлагын бодлого өнөөдөр зангидсан нудрах шиг биш, задарсан цолбор шиг замбраагүй болсныг ажилчид нь шүүмжилж байна. За энд менежментийн төлбөр болох орлогынхоо 2%-ийг Эрдэнэс Монголд өгөх хүсэлгүй байгаагаа илэрхийлсэн юм. Харин Эрдэнэс Монгол нэгдлийн гүйцэтгэх захирал даваа далайн зүгээс менежментийн төлбөрийг бууруулах асуудлыг эргэж харж болно. За гэхдээ охин компаниудаасаа хурааж авсан менежментийн төлбөрийг дур мэдэн зарцуулдаггүй, хуулийн дагуу зарцуулдаг гэх тайлбарыг өглөө. Компани дотор шийдэх асуудал үлээ. Энэ бол Эрдэнэс Монголтой ямар ч хамаагүй. Эрдэнэс Монгол бол яг хөө төсөв төлөвлөгөө ерөнхий бодлогын чиглэл удирдамжил өгнө гэхээс компани дотоод үйлчлэгэнд оролцохгүй. Аж ахуйн үйл ажиллагаанд оролцохгүй. Манай Эрдэнэ төлөвлөрийн бүх төсөв энэ хүмүүсийн тузын шийдвэрээр батлагддаг. Тэнгүүд маш олон зүйлүүд дээр бид нар гацаа төгжөө болгочих жоо. Нэг одоо үйл ажиллагаагаа явуулаад нэг билаз авлаа эсвэл комацу машин авлаа гэхэд заавал эндээс батлуулна гэсэн. Гол бол Эрдэнэ төлөвлөрийн туз засгийн газрын хэвлэлээс байгуулагдсан туз байгаа. Бид нэр шийдэхгүй гэсэн. Энэ хүмүүст бид нэр орлогынхоо 2% өгснөөр яг биднэрт үзүүлж байгаа эерэг нөлөө ерөөсө харагдахгүй. Энэ менежментийн төлбөрийг өөр хишигтэй байхгүй юу гэдэг дээр ойр үед энэ бодлогын түвшин нэлээ ярилцсанаа. Яг 2% байх юм уу? Эсвэл уян хатан байх юм уу? Менежментийн үйлчлэгэн дээр уялдуулдаг байх юм уу? Борфорсноосоо шийддэг байх юм уу гэд олон улсад янз янзын жишгтэй. Жилдээ 80-90 тэрбум төгрөг өгж байгаа бид нар тэнд хөрөнгө оруулалтаа хийгээд Эрдэнэ төлөвлөрийнхаа одоо яадгийн 10-20 билаз авах хэвээр бол тэрийг аваад явах нь биднэрт илүү мөн дээрэс нь Монгол улсын төсөвт маш илүү эерэг нөлөө үзүүлэхэд ийм боломжууд баггүй. Энэ менежментийн орлого түрүүний орж ирсэн орлогуудыг буцаагаад бусад эдийн засгийн үр ашигтай төслүүд рүү тодорхой хэмжээний санхүүжилтийг өгдөгөө гэсэн. Үлдсэн нь төрийн дансанда Эрдэнэс Монголын хадгаламж болоод тэрийгэ буцаагаад хөрөнгө оруулалт хэлбэрэл байж байгаа. Тэрий чинь хэн нэгэн хүн идээд уугаад буруу зарцуулаад ийм ямар ч боломж авахгүй. Үндэсний баялагын сангийн тухай хуульд зааснаар зориулалтын дагуу зарцуулдаг гэх тайлбарыг Эрдэнэс Монголоос өглөө. За гэхдээ хуулийн дагуу зарцуулж байна гэдэг үгээр ам хаагаад өнгөрөх биш, зарцуулалтаа тайлгнадаг байх нь чухал гэдгийг зарим улсын их хурлын гишүүд хэлж байлаа. За угаасаач толгой компани нь харьяа компаниудаасаа менежментийн төлбөр авах нь байх ёстой бизнесийн зарчим. За гэхдээ авсан төлбөрөөрөө ямар бодит ажил хийсэн бэ? Компанид ямар үр өгөөж авчирсан бэ гэдг нь чухал гэлээ. Хэрвээ Эрдэнэтийн ажилчдаас Эрдэнэ төлөвлөрөөс гомдол гарч байгаа бол тэр 2% таарсан менежмент тэр тусламжийг одоо наав хаав тэндээс ирэхгүй байна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо бага шинэ бүтэцийн удирдлагууд тэр 2% таарсан үйлчлэгийг үзүүлэх үү яаж нэг тайлбарыг их хурл дээр бас сонсох хэрэгтэй байхгүй юу? Тэрнээс үүш энэ Эрдэнэс Монгол өөрсдөө дарга бослогож бодчихлоо. Цэвэр менежментийн үйлчлэг үзүүлэх ийм супер баг байх хэрэгтэй байхгүй юу? Тэ? За тэр 2% авснаар за Эрдэнэтийн өгөөж одоо 2%-аар түлж нэмэгдсэн үү? Менежментийн гэрээн дээр яг ямар үйл ажиллагаанд жишээлбэл үүдгийн те аудитын хувьд яаж орж ирэх юм? Санхүү тайлагналын хувьд ямар үйлчилгээ үзүүлэх юм? Хүний нөөцийн хувьд жишээл ямар бодлогоор дэмжих юм? Дараагийн одоо ашигт ажиллагаа нэмэгдүүлэхийн тулд төсөв төлөвлөгөө боловсруулалтын дээр ямар байдлаар ямар одоо бодлогын дэмжлэг үзүүлэх юм? Ямар одоо судалгаануудыг хийж өгөх юм гэдэг юм уу тийм ээ? Энэ бүх юм чинь менежментийн гэрээн дээр маш тодорхой заагдсан байх хэрэгтэй. Тэгээ менежментийн гэрээний төлбөр тодорхой
тодорхой тусгагдсан байх хэвээр. Энэ менежментийн гэрээ бол жил болгон дүгнэгдэж явах хэвээр. Эрдэнэс Монгол гэдэг энэ одоо нэгдэл байгууллага маань өөрөө менежментээ сайжруулах гэвэл энэ засаглалаа сайжруулах хэрэгтэй. Засаглалаа сайжруулах гэвэл тодорхой хувийн хөрөнгөний зах зээл дээр гаргах хэрэгтэй. Удирдлагын багт нь мэргэжлийн хүмүүсийг сонгон шалгаруулалтаар гаргах хэрэгтэй байгаа байхгүй юу? Одоо бол бэт буюу улс төрийн томилгоогоор явдаг ямар нэгэн засгийн газар гарна, удирдлагын сольдог тэр засгийн газрынхаа шийдвэрийг үг дуугүй биелүүлдэг байж болохгүй. Төрийн өмчит компаниудын үр ашиг ил тод байдлыг сайжруулах асуудал хурцаар хөндөгдөж буй энэ үед хураамж төлбөрийн зарцуулалтыг шилэн болгох шаардлага энхүү зүй ёсоор урган орж байна. За хэдхэн хоногийн өмнө засгийн газар Рио Тинтотой хэлэлцээр хийж менежментийн төлбөрийг бууруулж чадлаа гэж мэдээлжээ. Гэтэл оюу толгоогоос улсын төсөвт орж ирдэг орлогоос Эрдэнэ төлбөрийг хавь илүү юм. За иймд Монгол улсыг хэцүү цаг үе бүрт нуруундаа урьж гардаг Эрдэнэ төлбөрийн менежментийн асуудлыг ч мөн чухлаар авч үзэх цаг нь болжээ. Орон сууцны захиалгатай холбоотой залилангийн асуудал Монголд бодлогын түвшинд авч үзэх хэмжээнд хүрсэн. Сүүлийн 3 жилийн хугацаанд л гэхэд 3000 гаруй иргэн 118.2 тэрбум төгрөгөөр хохирсон бол зөвхөн энэ оны эхний 4 сарын байдлаар 1300 гаруй иргэн шинээр залилуулж 22.9 тэрбум төгрөгөө алдаад байна. Давхар захиалга болон залилангийн эрсдлийг бууруулахын тулд орон сууцны захиалгын бүртгэл мэдээллийн системтэй болох шаардлагатай байна. Байртай болгосон гэсэн иргэдийн хүсэл мөрөөдөлтөөр дөрөөлөн насаараа хураасан мөнгийг нь заллах этгээдэд хүлээлгэх хуулийн хариуцлага өнөөдрийн Монгол улсад тодорхой бос байгаа нь орон сууцны заллангийн хэрэг хяналтаас гарахад хүргээд байна. Санаатай гэмт хэрэгтнүүдээс гадна үнэхээр орон сууц барина гэд хэлсэн боловч санхүүгийн төлөвлөлтгүй. Хариуцлагагүй байдлаасаа болж барилгын ажил нь зогсох тохиолдлууд ч цөөнгүй. Нэг орон сууцанд давхар захиалга авч хэн нь байраа авах вэ гэдэг асуудал. Газарт орсон ч 10 гаруй жил байранд орж чадахгүй байгаа гэд монголчууд бид хүний анхдагч хэрэгцээгэж хангаж чадахгүй байна. Нэгэн тохирсон иргэдийн асуудлыг шийдэх нь чухалч энэ мэт орон сууцны залилангаас урьдчилан сэргийлж таслан зогсоохын тулд бодлогын түвшинд авч үзэн хууль эрх зүйн орчныг сайжруулах шаардлагатай байна. Шат шатны байгууллагуудын хариуцлагыг чангатахаас гадна орон сууц захиалгын бүртгэл мэдээллийн системтэй болсноор давхар захиалгад өртөх эрсдэл буурна гэдгийг өргөдлийн байнгын хорооны дарга хэллээ. Дахин төлөвлөлтөнд өөрөө одоо юу гэдэг нийслэлтэй иргэнтэй одоо би дахин төлөвлөлтийн төслийг авч байгаа компани гэж оронгуудаа тэрийгэ өөр компаниудад ингээд бас хамтрагч маягаар зарчдаг ч юм уу хамтарсан гэрээ хийчдэг. Одоо гэрээ гэх юм уу юу юм. Тэгэнгүүтээ нөгөө нэг хамтарсан компаниуд нь давхар баахан нөгөө захиалга өгсөн байна. Тэнгүүд нэг тоод дээр одоо энэ нэг блок дээр тамилга 5 давхрын энэ одоо байран дээр 2 3 ингээд захиалга зэрэг авсан байгаа байхгүй. Одоо ингээд иргэд нь би яах юм бэ гэдэг асуудал. Тэгээ эцэст хэн хариуцлага үүрэх вэ гэвэл энэ хариуцлагыг эрсдлийг нь мэдж явах ёстой, удирдах болох ёстой барилгын компани байх ёстой тийм үү? Цаашид хууль эрх зүйн орчин дээр яг энэний асуудлыг бид шийдэхин тулд ерөөсөө бүртгэлийн системд одоо захиалга авсан бол энэ бол захиалга авсан байна гэдгийг ил тод мэдээллийн системтэй болох ёстой. Ингэж иргэд би энэ захиалга мөнгө өгөх гэж чинь нөгөө баахан хөдөлмөрлөж өдөр шөнөгүй хөдөлмөрлж болсон 100 сая 200 сая төгрөгөө ихж байгаа л давхар захиалга байна уугүй юу гэдг нь ил тод мэдээллийн системтэй болчих юм бол ийм асуудал бол гарах нь одоо эрсдэл нь багаснаа л гэсэн үг. Хоосон цаас үзүүлэн иргэдийн мөнгийг залилсан этгээдүүдэд хуулийн хариуцлага тооцъё гэхээр мөрдөн шалгах ажиллагаа хит удаан тэр хугацаанд гэмт хэрэгтнүүд гадаадд оргон зайлдаг. Нэг бол надад юу ч байхгүйгээд хэнэгчгүй суух тохиолдлууд байдаг байна. Тиймээс хууль эрх зүйн орчныг сайжруулахаас гадна амьдралдаа ганц 2 удаа хийх чухал хөрөнгө оруулалтаа иргэд өөрсдөө нухацтай хандаж маш сайн судлах шаардлагатай гэдгийг санууллаа. Энэхүү иргэдийг туйлдуулж буй орон сууцны залилангийн асуудлыг цэгцлэх хуулийн төслийг салбар яамнаас санаачилжээ. Шинэ хуулиар барилгын компаниуд иргэдэд цаасан дээрх зураг угсан нөх харуулж урьдчилгаа мөнгө татдаг байдлыг хориглохоор тусгасан байна. Тодорхойлбол барилгын ажил нь 50% хүрээгүй бол иргэдээс нэгж төгрөг татахыг хориглохоор тусгажээ. Өөрөөр хэлбэл барилгын арыг яс буюу үндсэн каркас бүрэн босож тал хувь нь бэлэн болсны дараа борлуулалт хийх зөвшөөрөл олгох юм байна. За үүнээс гадна тусгай зөвшөөрлгүй газар болон техникийн нөхцөл нь шийдэгдээгүй байхад олон нийтийн сүлжээгээр худал мэдээлэл тарааж урьдчилгаа авах хэмээн сурталчилгаа хийсэн компаниудын тусгай зөвшөөрлийг шууд цуцалж хариуцлага тооцохоор заажээ. За мөн барилгын компаниуд иргэдийн мөнгийг шууд өөрсдийн дансанд авч байгааг хориглож дундын хяналтын дансанд байршуулахар тусгажээ. За ингэснээр барилгын компани ажлаа гүйцэтгэсэн хувийнхаа хэрээр банкнаас
зээллангаас мөнгөө цугуулж авах бөгөөд мөнгийг өөр зүйлд өрн таран хийх эрсдэл хаагдана гэлээ. Одоо энэ залилангийн асуудлууд яваад байна. Тийм учраас бид нэр хоосон газар дээр урьдчилгаа одоо төлбөр авч иргэдийг хохироодгүй тодорхой хувь 50% 50% хүрсэн байр ч юм уу 70% 30% хүрсэн байран дээр одоо иргэдээс урьдчилгаа төлбөр авч гэрээ хийдэг энэ одоо нөхцлүүдийг гих мэтлэнгийн энэ хуулийг одоо ингээд зогсоогоороо ярих юм бол бүтэн хэдэн өдөрч болно. Тийм учраас хуралд өргөн байрны байнгын хороодоор бас одоо хилцэгдэн тэгээ ингээд одоо явах хаа. Орон сууцчлалтын тухай хуулиар болохоор орон сууцны корпорац гэж байгуулагдахаар одоо орсон байгаа. За тэр байгууллага болохоор орон сууцны энэ барилгын компаниудад зээл олгох, за дээрээс баталгаа гаргах энэ үйл ажиллагааг эрхлэх энэ заалд орсон байгаа. Тэгээ баталгаа гаргана гэдэг нь маань юу юм бэ гэхээр тухайн орон сууцыг барьж байгаа компани одоо хамтарч ажиллана гэсэн үг. Тухайн санхүүгийнх нь схем, за техник технологи хүний нөөц болоод бусад бүх юм дээр нь баталгаа давхар гаргаад за энэ төсөл хэрэгжих боломжтой байна гэдэг одоо шийдвэрийг гаргасны дараа тухайн одоо төслийг хэрэгжүүлнэ. Тэгэхээр одоо захиалга өгж байгаа иргэд бол шууд барилгын компани биш тухайн корпорацид мөнгө өгснөөр төслийг одоо хэрэгжүүлэх баталгааг нь гаргаж өгч байгаа байдлаар зохион байгуулагч байгаа гэсэн. Салбарын яамны зүгээс барилгын салбарт эрүүл өрсөлдөөнийг бий болгож зөвхөн өөрийн хөрөнгөөр болон банкны зээлээр барилга босгох чадвартай компаниудыг зах зээлд үлдэх бодлогыг барьж байна. За өөрөөр хэлбэл иргэдээс мөнгө цуглуулж орон сууц барьдаг цаг үед дуустгууруулж эрсдлийг компани өөрөө үрдэг тогтолцоо руу шилжихийг зорж байгаа гэлээ. Ийхүү барилгын тухай хууль болон орон сууцчлалтын тухай хууль шинжилэн батлагдсанаар орон сууцны зээллангаас иргэдийг хамгаалах эрх зүйн орчин бүрдэнэ гэж салбарын яамны зүгээс үзэж байна. За нөгөөтэйгүүр нэг орон сууцыг олон хүн давхардуулан зарах төврийг зогсоохын тулд захиалгын гэрээг улсын бүртгэлийн ерөнхий газарт заавал бүртгүүлдэг болж үүнийгээ захим системээр давхар хянах агуулга бүхий хуулийг зарим гишүүд санаачлаад байгаа. Засгийн газраас энэ агуулгаар хууль санаачлана гэж мэдэгдээд байгаа юм. За одоогоор альнийхан ч санаачлсан хууль улсын хурал руу аль биесээр орж ирээгүй. За хамт орж ирвэл нэгтгэгдээд хилцээд явах хувилбарч яригдж байгаа юм аа. Санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн төслийг Улсын их хурлын гишүүн Болормоо нарын 5 нам эвслийн төлөөллөөс санаачлаад байгаа. Энэ хуулийн төсөл Улсын их хурлын босго даван батлагдах юм бол санхүүгийн хэрэглэгчийн буюу иргэдийн эрх ашгийг хамгаалсан хуулийн зохицуулалт бүхий анхдагч хууль болох юм аа. Санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн төсөл зээлийн хүүг урьдчилан авахыг хатуу хориглох, хэрэглэгч дутуу мэдээллийн улмаас буруу шийдвэр гарган банк санхүүгийн байгууллагаас зээл авсан бол 10 хоногийн дотор цуслах эрхтэй болох. Зээл олгосон байгууллага зээл төлтийн хугацаагаа хэтрүүлсэн иргэний хувийн мэдээллийг задруулах, гэр бүлийн гишүүд албан газар руу нуцаар холбогдож зээл төлөх ёстойг нь сануулгах зэрэг буруу арга замаар өр төлбөрөөр барагдуулах арга хэрэгэлдэг байсныг хориглох зэрэг иргэдийн эрх ашгийг хамгаалсан дэвшилтэд заалтууд тусгагдаад байгаамаа. За хамгийн гол зохицуулалт бол омбудсман буюу маргаан таслах эм шин чиг үүрэгтэй эрх зүйн зохицуулалт орж ирж байгаа. Тэгэхээр ямар нэгэн санхүүгийн үйлчлэгээтэй холбоотой гомдол гарах юм бол иргэн ямар нэгэн үн төлбөргүйгээр 30 хоногийн дотор энэхүү маргаанаа шийдвэрлүүлэх зохицуултыг оруулж ирж байгаа. Одоо энэ мэдээллийн тэгш бус байдлаас болоод хэрэглэгч өөртөө тохироогүй бараа бүтээгдэхүүнийг санхүүгийн үйлчлэгийг авсан байя гэж бодъё. Тэгвэл буцаах эрхийг нь нээж өгч байгаа. Энэ бол олон улсын хэмжээнд cooling off period гэдэг буюу ийм том санхүүгийн шийдвэр гаргаж байхдаа альва хүн ямар нэгэн дарамтгүйгээр магадгүй одоо мэдээлэл дутангаасаа болоод буруу шийдвэр гаргах юм бол түүнийгээ тухайн өдрүүдийнхаа зээлийн хүүгээ төлөөл 10 хоногийн дотор бүрэн буцаах энэ эрхийг нь нээж өгч байна. Бид нар зээл аваад үндсэн зээлийнхаа төлбөрөөс хамаагүй илүү давсан зээлийн хүүгийн төлбөр төлөөд байдаг та. Тэгвэл тавигдсан байгаа хуваарц төлбөр дээрээ үндсэн зээлийн төлбөрөөс урьдчилж төлөх хүсэлтийг гаргаж болдгийм байна. Энэ хэлбэрээр гаргах юм бол анхнаасаа тооцогдсон зээлийн хүүгийн төлбөр нь өөрөө буурж орж ирэх юм байна. Ийм учраас та хэрэгцээ өнөөдөр боломжтой болсон байгаа бол зээлийнхээ үндсэн төлбөрөөс төлөё гэдэг ийм хүсэлтийг гаргаж болох юм байна. Бас энэ нэг том асуудал юу гэж тусч байгаа вэ гэхээр зээлийн бодит төртөг гэдэг зүйлийг тогтоож байна. Ер нь зөвхөн зээлийн бодит төртгөөс ч гадна санхүүгийн үйлчлэгээний бодит төртөг. Өөрөөр хэлбэл таны одоо зээл авлаа гэхэд яг зээлийн хүүчин хийд юм бэ? Та яг нэг жилд хэдийгдүүлэх юм бэ? Нийт хэдийгдүүлэх юм бэ гэдэг мэдээллүүдийг өгч байна. Үүнээсээ гадна үйлчлэгээний шимтгэлүүд авдаг те. За тэр шимтгэлүүд ч гэсэн орохороо таны гаргаж байгаа нийт зардал чинь ер нь хэд болох юм бэ гэдэг маш ойлгомжтой л хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо
яг практик дээр ямар асуудал үүсдэг вэ гэхээр нөгөө зээлийнхаа хуваарийг бол хараад ойлгочихж байгаа. Тэгвэл нөгөө үйлчлэгээ үзүүлсэний төлөх шимтгэлүүд бас тодорхой хэмжээний захиргааны зардлууд гардаг. За тэр зардлуудыг бол яаж тооцох вэ гэдгийг бол харуулах вэ гэдгийг бол бас яг хуульчилж өгөөгүй байна гэж хараад байгаа. Тэгэхээр энэ дээр бол тэр бүх бодит мэдээллийн нөгөөд таны одоо зээл авсны чинь хариу төлбөр болвол тэд орчим төгрөгийн зардал гаргаж байгаа юм биш үү гэдгийг харуулад өгөх юм бол тухайн хэрэглэгч маань бүрэн мэдээлэлтэй болоод тухайн зээлийн гэрээгээ байгуулах юм уу үгүй юу гэдгийг шийдэх эрхтэй болоод. Түүнчлэн энэ хуулийн төсөлд хамгийн өндөр хүүтэй зээл авдаг малчтын эрх ашигыг хамгаалах зохицуултаж тусгагджээ. Тухайлбал зуудын эрсдэлт нөхцөлийн үед хуваар зээлээ төлж чадахгүй нөхцөлд орсон тохиолдолд тухайн зээлийн 2-3% эрсдлийн хамгаалалт болгон тооцох зэрэг заалт тусгагджээ. Өнөөдөр Монголд чөлөөт зах зээлийг дэмжсэн төрийн бодлого бодитоор бий юу? Төрийн докторгүй бодлого тодорхойгүй дүрэн бизнесийн эрхцэн орчныг улмал хумиж байна гихчлэн олон асуулт уран гарна. Ялангуяа эрх баригч Монгол Ардын нам 2024 оны сонгуулийн мөрийн хөтөлбөртөө татварыг бууруулах, татварын реформ хийх амлалт тусгасан ч үүнийг 3 засгийн газар дамнуулан хэрэгжүүлээгүй. Та үзүүлэлтийг харвал 2018-аас 26 оны хооронд татвараас төсөвт бүрдүүлж байгаа орлого 3.8 дахин нэмэгдсэн. Энэ үзүүлэлт энэ 8 жилд төр хэтэрхий данхайж төсөв тэлж иргэд аж ахуй нэгжүүд дээр маш их татварын дарамт үүсгэсний илэрхийлэм аа. Монгол Ардын намын дарга ерөнхий сайд учрал чөлөөлийн аяныг эхлүүлж буйгаа сүрдүүлэнтэй мэдэгдэж бүхэл төрлийн бизнес эрхлэх орчныг дэмжихээ зарласан. Харин бодит байдал дээр зүүн төвийн үзэл баримталтай Монгол Ардын нам засагласан он жилүүдэд бизнесийн орчин хэрхэн хомигдсныг ингэж нотолж байна. За мэдээж яриг сүүлийн одоо 10 гаруй жил тийм ээ нэг нам дангаар одоо ирэх барилаа шүү дээ тий. Тэгэхээр энэ хугацаанд бол бас нөгөө намын бодлого одоо хит тууширсан зарчмаар хэрэгжээд үүнээс шалтгаалаад бас нэг тийм нийт хөвшмөл байдлаар ер нь эдийн засгийн бодлого хүний эрхийн тухай бодлого ч гэдэг энэ асуудлууд дээр хит нэг намын бодлогоор одоо нормалчлагдсан байр суурьд бас илүү хүчтэй явдаг болсон. Тэр нь бас тодорхой байдлаар иргэд олон нийттэй ер нь бол одоо төрийн бодлого гэдэг бол илүү одоо эрх чөлөөг олгосон боломжийг тэлсэн орчныг одоо илүү тий аюулгүй зохион байгуулсан шинжтэй байхаасаа илүү ингээд зааж зааварлсан тулгасан тий одоо эсвэл эцэг их нь халамжилсан гих мэтийн ийм чиг баримжаатай ер нь бол яваад байна л да. 2016 оноос хойш бол Монгол Ардын нам засаглаж байгаа шүү дээ. Тэгээ энэ хугацаанд яг манай салбарын хувьд металлургийн салбарын хувьд татварын зохицууд ямар байсан бэ гэхээр яг ийм дотооддоо нэмэн үнцэн шингээх тий ийм үйлдвэрлэлийн ийм үйл ажиллагаа эрхлэхэд маш хүндрэлтэй болж ирсэн. Уул уурхайн буюу одоо эрдэс баялагын зохицуулттай уйдаг улс одоо экспортлох гэхээр амнат авна гэж ярьдаг. Амнат буюу одоо роялти гэдэг зүйл маань тухайн баялаг газрын хэвлэлээс салгагдсан буюу одоо олборлогдож баяжигдсан тэр мөчтөл нэг удаа авагддаг татварыг манайд ерөөсөө нэмэгдсэн өртгийн албан татвар шиг ингээ хувлаа явчихсан. Өнөөдөр яг Монгол улсад хүчин төгөлдөр хэрэгжиж байгаа татварын хууль тогтоомж болон одоо тэр сангийн яам болон бусад байгууллагуудын гаргасан тэр журмаар Монгол улсад зэсээс одоо кабель үйлдвэрлэсэн ч кабелийг одоо экспортлоход роялти төлдөг ийм хачин зохицуулттай. Дэлхийд өөр улс байхгүй. Ардчилсан нам өөрсдөө баруун төвийн үзэл баримталтай гэж тодорхойлж хүний эрх чөлөө ардчилсан засаглал чөлөө зах зээлийг дэмжсэн бодлого баримталж ирсэн гэдгээ. Гэхдээ сонгуулийн үеийн мөрийн хөтөлбөр амлалтуудыг нь харахаар социал-демократ үзэл баримталтай Монгол Ардын намаас огт ялархгүй халамжийн бодлого баримталдаг гэж шүүмжлэх хандлага байнга дагаж ирдэг. Тэр бүхэл нэгэн цагт ардчилсан холбоо эвслээс сангийн сайдаар ажиллаж байсан Батбаяр буюу нийтлэлч Баабар ардчилсан намаа Монгол Ардын нам гэж зүүнний намыг улам зүүн талаар нь гүйцэд төрүүлэх гэж зүтгэдэг гэж шүүмжилж байсан удаатай. Тэгвэл өнөөгийн ардчилсан нам баруун төвийн үзэл баримталтаа зогсож чадаж байна уу? 2000 онд ардчлалын төлөөх намууд 5 нам нэгдэж ардчилсан намыг байгуулсан. Тэгээд энд зүүн төвийн үзэлтэйч намууд байсан тийм үү. Тэгэхээр магадгүй тухайн үеийн одоо өмнө өссөн намуудтай холбоотойгоор үзэл баримтлалыг өвлөөд намын бодлого дотор суурилж ирсэн юм үзэл бодлын олон талын ялгаатай бодлогууд хэрэгжижсэн байх үгүйсэхгүй. Нөгөө талдаа өнгөрсөн түүхэнд засаглалын хугацаанд эрх баригч намтай бас хамдурч байсан тохиолдлууд ч бас олон бий те. За цаашид бол ардчилсан нам нэгэнт дүрм дээр нь
одоо улс төрийн намын тухай шинэ хуулиар бид нар хөтөлбөр гэсэн юм улс төрийн намын хөтөлбөр гэсэн юм бодлогын бичиг баримттай болсон. Тэгээ үүнтэй холбоотойгоор илүү бид нар баруун жигүүрийн үзэл баримтлалыг ялгарлыг бий болгох асуудал одоо бол тавигдж эхэлж байна. Зах зээлийг нэг одоо бүхэл зүйлгээд харуул энэ дотор чинь одоо хувийн хөвшил төр хоёр байна. Төрийн орон зайн томроод ахлаар тэр хэмжээтэй одоо орон зайг чинь төрн томроод ахлаар хувийн хөвшил шахаад. Одоо бид нар чөлөө зах зээл гэж одоо ярьсаар байж одоо үндсэндээ над төрийн чи эзэлж байгаа хувь хэмжээ асар өндөр болчихсон. Бараг одоо 80% шахам төртэй холбоотой, төсөвтэй холбоотой, төрийн өмчт компанитай холбоотой, тусгай зөвшөөрөл төрөөс олгож байгаа тусгай зөвшөөрөлтэй холбоотой гэдэг ярил бараг 70-80% ингээд очичихсон. Нөгөө чөлөөт зах зээл чинь чөлөөт эдийн засаг чинь багц болчихсон. Ганц Монголд ч гэлтгүй зүүн төвийн үзэл баримталтай нам засгийн эрх нь гарсан тохиолдолд илүү орлого олж байгаа хэсэгт илүү татвар ногдуулж тэрхүү төвлөрүүлсэн татварын орлогоороо ажилгүй ядуу олонхоо халамжаар өгчих бодлого явуулдаг. Үүний үр дүнд бизнесүүд аж ахуйн нэгжүүд ээлж дараалан үйл ажиллагаагаа зогсоож дампуурлаа зарлаж Монголд хуваарай бизнес эрхлэх хүсэл зоригтой иргэдийн тоо улам хүмэгдэж эсэргээрээ ажил хийх сонирхолгүй төрийн халамж харж амьдрахсад хэдэн мянгаараа нэмэгдэж байна. Үүний тод жишээ нь худалдаа үйлчилгээний салбарт хүн хүчний хомсдол үүсч Бангладеш зэрэг буруу орноос хөдөлмөрлөх хүч экспортлж байгаа нь бодит тохиолдол юм а. Зүйн хэн илүү хөдөлмөрлж орлого олж байгаагаа татварын чөлөөт орчноор дэмжиж ажлын байр нэмэгдүүлэх, хувийн хөвшил, ажилчдынхад салин хүсийг нэмэгдүүлэх боломжийг нээж өгснөөр дундаж давхархыг тэлэх нь зөв бодлого юм а. Уул уурхай хөдөө аж ахуй эрчим хүчний салбарын томоохон төслүүд байгаль орчны ерөнхий болон наривчлсан үнэлгээгээ хийлгэхийн тулд 150-аас 200 хоног буюу хагас жил орчим хүлээдэг. Байгаль орчинд сөрөг нөлөө багтаа төслүүд ч мөн адил ийм урт хугацааг зарцуулдаг байсан нь аж ахуй нэгжүүдэд чөдөр тушаа болдог байлаа. Харин өнөөдрийн улсын хурлын чуулганаар байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулийг баталснаар энэ байдал арилж байгааг хууль санаачлагчид хэллээ. Сөрөг нөлөөл ихтэй төслүүд бол хуучныхаа байдлаар ерөнхий үнэлгээгээр хийднэ. За мөн одоо наривчлсан үнэлгээгээр хийгдэнэ. Менежментийн төлөвлөгөөгөө батлуулаад явна. Дунд шатлалын сөрөг нөлөөлөлтөй компаниуд аж ахуй нэгжүүдийн төслийг бол аймаг нийслэлийн засаг даргын тамгын байгаль орчны асуудал эрхэлсэн газрууд нь өөрсдөө нөлөөллийн үнэлгээгээ хийгээд баталж өгөөд ингээд явна. Сөрөг нөлөөл багтай төслүүд рүү түрүүний ярьсан өсчин гоо сайхан одоо машины угаалга мэтийн ийм жижиг дунд бизнес эрхлэж байгаа энэ төслүүд дээр бол одоо бол ямар нэг одоо үнэлгээ хийх шаардлагагүйгээр тухайн төсөл хэрэгжүүлэгч нар иргэн аж ахуй нэгжүүд мэдгдлээ өгөөл үйл ажиллагаагаа эрхэлдэг болж байгаа. Мөн улсын хурлаас баталгаас татгалзаж хууль санаачлагчид нь буцаасан гадаад зээлгийн үр ашгийг нэмэгдүүлэх тухай хуулийн төсөл 2 дахь удаага парламентаар хэлэлцэгдсэний эцэст өнөөдөр батлагдлаа. Энэ хууль батлагдсанаар газрын тос боловсруулах үйлдвэр, Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц гэсэн энэ хоёр урт настай, удаан жаргалтай төслийн санхүүжилтийг нэг дор ахиу тавьж бүтээн байгуулалтыг нь хурдан хугацаанд дуусгах боломж бүрдэж байгааг сангийн сайд Мэд сайхан мэдгдлээ. Одоо зэлийн энэ ашиглалтыг сайжруулснаар фонд төслүүд маань цаг хугацаанд ажилтанд орох. Ялангуяа одоо Эрдэнэгийн төслийн үед манай баруун аймагуд маань Орос улбооны улсаас эрчим хүчээ авдаг. За энэ төсөл одоо цаг хугацаанд орсноор баруун аймаг эрчим хүчний үед одоо бүрэн бие даасан байдлыг олох ийм ач холбогдолтой. За нөгөө талдаа бол одоо газрын төслийн үйлдвэр маань төлөвлөсөн хугацаанд ажилтанд орох тэр санхүүжилтийн боломжийг бий болгож өглөө. За газрын төслийн үйлдвэр ажилтанд орсноор одоогийн нийт хэрэглээнийхээ 50 орчим хувийг одоо бид нэр энэ үйлдвэрээс хангах энэ боломжийг бүрдэж байгаа. Тэнгэрлэгтэй хамтаагаад баярлалаа үзэгчдээ 7 хар мэдээллийн хөтөлбөр хүргэлжилж байна.
Ард санхүүгийн нэгдэл Монголын автомашин мотоциклийн спортын холбоотой хамтын ажиллагаагаа эхлүүлж, олон улсын тавцанд их орныхоо нэрийг мандуулж буй өндөр зэрэглэлийн тамирчид болох Монгол Улсын гавьяа тамирчин халуун болт тэргүүтэй Nomadic Art Racing мотокроссын мэргэжлийн баг бүрдүүлж байгаагаа зарлалаа. Энэхүү үйл явдал нь Монголд 70 гаруй жилийн түүхтэй мотокроссын холбооны хөгжилд хувь нэмэр оруулаад зогсохгүй, олон улсад Монгол Улсын нэрийг хамтын хүчээр өндөрт өргөх онцгой үйл явдал боллоо. Монголд мотокроссын спортыг өдөрдөн хөгжүүлэгч Монголын автомашин мотоциклийн спортын холбоо нь Монголд Азийн болон олон улсын чанартай томоохон уралдаануудыг зохион байгуулах чиглэлээр олон улсын мотоциклийн холбоотой хамтран ажилладаг. Энэхүү спорт нь газар зүйн онцлогоос шалтгаалan манай улсад эрчимтэйг өгчөж буй. За түүнчлэн сүүлийн жилүүдэд шагналын сан улам өсөж, лигийн системд шилжин олон улсын стандартад нийцгүйц тэмцээнүүд явагдаж эхлэх байгааг хэллээ. Энэ удаагийн уралдаан улсын аварга маань болохоор багийн систем илүү багийн 450 англи маань багийн системд орсон. Тэгээ 3 хүн нэг баг болоод багаараа одоо багийн алтан медалийн төлөө өрсөлдөхээр бас шинээр одоо гарч ирж байгаа юм уу. Тэгээ маш өндөр өртөгтэй тэмцээн. Одоо Dakar Rally гэхэд зөвхөн уралдааны мотоциклийн түрээс уралдааны хураамж гэхэд баг 500 сая төгрөгийн өртөг гардаг. Арт санхүүгийн нийт энэ манай багийг дэмжиж орж ирж байгаад маш их баяртайгаа багийн хамт олон байна. Nomadic Art Racing багийн эхний уралдаан Монголын мотокроссын хамгийн өндөр шагналын сантай үндэсний хэмжээний лиг Монгол Grand Prix MX League 2026 явуулна. За уг лиг нь Монголын мотокроссын спортын хөгжлийг шин шатанд гаргах зорилготой үндэсний хэмжээний лиг юм байна. За түүнчлэн зуны турш нийт 5 гараатайгаар явагдах бөгөөд эхний гараа 2026 оны 6 дугаар сарын 6-наас 7-ны өдрүүдэд Төв аймгийн 100 мод хот Эрдэнэ уулын мотокроссын зам дээр болох ба зөвхөн спортын уралдаан бус entertainment фестивал хэлбэрээр зохион байгуулагдаж үзэгчдэд зориулсан шоу тоглолт зэрэг дагалдах арга хэмжээг хийдгээрээ онцлог болох юм а. Улаанбаатар марафон олон улсын гүйлт 11 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байна. Энэ удаагийн Улаанбаатар марафон нь олон улсын стандарт шаардлагад нийцсэн албан ёсны баталгаажсан замтай болсноор онцлог байгаа төдийгүй оролцогчдын тоо ч өмнөх жилээс 2 дахин нэмэгдэж 46 мянга гаруй хүн бүртгүүлээд байна. Өнгөрсөн жилийн хувьд усны цэгийн тоо маргаан дагуулж байсан. За ингээд өмнөх жилийн алдаа дутагдалд үндэслэн зохион байгуулагчид усны цэгийн хүртээмж болон цэвэр усны нөөцийг эрс нэмэгдүүлжээ. Тодорхойлбол энэ удаад гүйлтийн маршрутын дагуу бие засах газар 6, усны 9, тэжээлийн 5 цэгийг байршуулсан байна. Мөн 152 хүний бүрэлдэхүүнтэй баг эмнэлгийн тусламж үзүүлэх юм байна. Ингээд энэ жилийн марафоныг алхан бүр ёс зүйтэй, амжилт бүр үн цэнтэй өрөөндөөр зохион байгуулж байна. Энэ жил Дэлхийн хөнгөн атлетикийн холбооноос Улаанбаатар марафон олон улсын гүйлтийн 21-42 км-ийн замыг албан ёсоор хэмжин баталгаажуулж олон улсын хэмжилтийн бие ангиллын сертификат олгосон. Ингэснээр Улаанбаатар марафон нь олон улсын стандарт шаардлагад нийцсэн албан ёсны баталгаажсан замтай болж марафон гүйлтийн спортын цол зэрэг олгож дэлхийн өндөр зэрэглэлийн тамирчид оролцож амжилтаа баталгаажуулах боломж бүрдсэн гэж зохион байгуулагчдын зүгээс үзэж байна. Энэ ч утгаараа энэ жилийн марафонд Англи, Орос, Хятад, Япон, Кен зэрэг 42.443 гүйгч тамирчид оролцохоор бүртгүүлжээ. Энэхүү олон улсын хэмжилтийн сертификат олгосон замаар гүйлтийг зохион байгуулж байгаа хэсэг талаар Азийн хөнгөн атлетикийн холбооноос хяналт тавьж ажиллах бол цаг хэмжих төхөөрөмжийг стандартын дагуу ашиглаж байгааг хянахаар холбооны бүгд найрамдах Герман улсын Race Result компани төлөвлөл ажиллах юм а. Мөн 100 шүүгч сайн дурын 2500 гаруй ажилтан ажиллана. Ингээд энэ удаад гүйлтэд оролцох оролцогчдын тоо эрс нэмэгдсэнтэй холбоотойгоор гарааны аюулгүй байдал, замын ачаалал, гүйгчдийн урсгалыг зөв зохицуулах үүднээс марафон дараах цагийн хуваарийн дагуу зохион байгуулагдахаар төлөвлөгдөд байна. Тодорхойлбол бүтэн марафон буюу 42.1 км-ийн ангилал өглөөний 7 цагт, соёлын төв өргөний баруун талаас гарах бол хагас марафон 21 км болон 10 км-ийн төрөл 8 цаг 30 минутанд эхэлнэ. Эрүүл мэндийн 5 км-ийн гүйлт 13 цагт Монгол Улсын их сургуулийн урдаас гарах бөгөөд 1.5 км-ийн гэр бүлийн ангилал 15 цагт эхлэхээр товлогджээ. Мөн тэрэгцэртэй болон харааны бэрхшээлтэй оролцогчдын 1.5 км-ийн төрөл 15 цаг 30 минутанд Монгол Улсын их сургуулийн урдаас гарах юм. Тусгай Олимпийн 800 м-ийн төрөл 16 цагт спортын төв ордны харалдаа замаас 500 м-ийн төрөл 16 цаг 10 минутанд Улаанбаатар зочд буудлын харалдаа замаас тус гараа эхлүүлнэ.
Иргэдийн аюулгүй байдлыг хангах зорилгоор марафоны үеэр 6-аас 18 цагийн хооронд зарим байршилд авто замыг хаагаар төлөвлөжээ. Тодорхойлбол цэцэг төвийн уулзвар, цагуур орчны шинжилгээний газрын уулзвар, Чингэлтэй дүүргийн уулзвар, холбооны бүгд найрамдах Герман улсын элчин сайдын яамны баруун зүүн уулзвар, 11-р хороолол, Сансрын шатгуун түгээх станц, Сансрын түнэл, зүүн дөрвөн замын уулзвар, Хаалдуурт Нарантуул захын уулзвар, Нүхэн гарц, Жанжин клуб, Улаастайн уулзвар, Дүнжин гараа худалдааны төвийн уулзвар, Хан уул дүүргийн ийм арт худалдааны төвийн уулзвар, Жаргалан хотхон, Шангрила төвийн уулзварт хэсэгчлэн хөдөлгөөнийг хязгаарлана. Зөвхөн эрүүл мэнд цагдаа, шуурхай, албаны тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцсноо. Сурон, скутер, мопед, цахилгаан дугуй 5 дугаар сарын 23-ны өдрийн 6-аас 19 цагт хөдөлгөөнд оролцохгүй. Ингээд автозам хаахтай холбогдуулан нийтийн тээврийн үйлчилгээний 55 чиглэлийн 506 тээврийн хэрэгслийн маршрутад өөрчлөлт орж байна. Тодорхойлбол нийтийн тээврийн гол чиглэлүүд ихэвчлэн их тойрогоор явж оройн 18 цагаас хойш нийтийн тээврийн чиглэлүүд үндсэн маршрутаараа явна. Мөн энэ өдөр Нарантуул, Дүнжин гарав, Сандэ болон Бөмбөр худалдааны төвүүд болон Даагхүрээ, Өгөөмөр захууд болон 100 айлын барилгын материалын дэлгүүрүүд зэрэг томоохон зах худалдааны төвүүдийг амраахаар шийдвэрлэжээ. Далаар мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Үе тэнгийн дээрлэхэлт гэр бүлийн уур амьсгал зэрэг хавсарсан асуудлууд өсвөр насныханд эцэст нь эрсдэлтэй алхмыг сонгох шалтгаан болж байна. Сүүлийн судалгаагаар гэхэд 3 хүүхэд тутмын нэг нь амиа хорлох тухай ноцтой зүйл бодож байсан гэх тун гарчээ. Тиймээс эцэг эхчүүд хүүхэдтэйгээ нээлттэй ярилцах, тэднийг ойлгодог байхыг мэргэжилтнүүд зөвлөж байна. Нэг харамсалтай хэргийг дурдвал өнгөрсөн онд 14 настай охин амиа хорлсон харамсалтай хэрэг гарсан. Тухайн хүүхэд ангидаа ялгарлан гадуурхалтад өртөж байсан төдийгүй эцэг эхэнч түүнтэй төдийлөн нээлттэй байдаггүй байж. Ингээд тухайн охин өөрийгөө илэрхийлж чадалгүй явсаар эцэст нь ээж аавыгаа хониндоо явсан хойгуур амиа хорлсон харамсалтай тохиолдол бий. Яг үүн шиг жилд ойролцоогоор 20 гаруй хүүхэд амиа хорлож байна. Харин сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвс 4 жилийн хугацаанд 130 гаруй хүүхэд амиа хорлох үйлдэлийг удаа дараа хийсэн гэх тохиолдлоор ханджээ. Ихэвчлэн төлөвшөөгүй болон өөрийгөө бүрэн дүүрэн илэрхийлж чаддаггүй 13-аас 16 насны хүүхдүүд дээрх эрсдэлтэй үйлдэлийг хийх хандлагатай байна гэлээ. Тийм ч учраас хүүхдээ эрсдлээс сэргийлэн ярилцдаг байх нь хамгийн чухал гэдгийг мэргэжилтнүүд хэллээ. Эцгийн анхаарал болгоомжгүй байдаас болж хүүхд хохирох. За өсвөр насны хүүхдтэй харилцаа, хандлага, үл хайхарсан байдлаас бол хүүхд ганцаардах, сэтгэл зүйн дарамтанд орох, за үе тэнгийн дээрлэхэлтэнд өртөх, захим гэмтэрийн хохирч болох ийм олон хүчин зүйлс болж байгаа. Шалтгаан нь болохоор айгүй нийлмэл байдаг хгүй. Ганцхан зүйл боллоо гэд одоо нэг хичээл дэрмүү авсан ч гэдэг юм уу. Эсвэл одоо аав ээж хоёр саллаа ч гэдэг юм уу. Ийм зүйлээс ганцхан шалтгаанаас болохгүй. Маш олон шалтгаанууд одоо давхцах. Олон шалтгаанууд давхцах. За эсвэл дахиад одоо сэтгцийн эмгэгийн улмаас онцлогдоогүй тусламж үйлчлэг авч чадалгүй одоо сэтгэл гутларлаар өвдсөн байж байгаа ч гэдэг юм уу. Өвчин хүндрээд одоо энэ өвчний маань одоо төсгөл үе шатны болохоор амиа орлох гэд ийм төсгөл бас байж болдог. Хүүхэд бол эцэг эхтэйгээ ойлголцсон, эцэг эхтэй хүлээн зөвшөөрөгдөн гэдэг бол хамгийн чухал мэдрэмж байдаг. Гэтэл яг энэ дээд үеэс ирж байгаа энэ дарамт шахалт нь магадгүй би чухал биш юм байна, би хангалттай биш юм байна гэдэг энэ мэдрэмжийг өгөөд энэ нь өөрийнх нь одоо суур өөрийгөө үнэлэх үнэлэмж За тэгээд оршин байгаа мэдрэмжтэй зөрчилдөх одоо энэ байдал нь эргээд энэ сэтгэл санааны хямрал гүн явагдах нөхцөл нь болж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хийсэн судалгаагаар манай улсын өсвөр насныхны 30% сэтгэл гутралтай гэж дүгнэгджээ. Мөн 95% сэтгэл зүйчтэй ярилцдаггүй, уулзаж үзээгүй хэмээн хариулсан байна. Энэ нь өсвөр насныхны дунд сэтгэл зүйн мэргэжилтний зөвлөгөө усаагаар мэд дутагдaltaй байгаа нь харагдаж байна. Тэд ихэвчлэн найз нөхдөөсөө эсвэл сошиал орчноос зөвлөгөө мэдээлэл авч байгаа нь эрсдлийг нэмэгдүүлдэг болохыг холбогдох албаныхан анхааруулж байна.
Жил бүр 800 гаруй хүн үйлдвэрлэлийн осолд өртөж, эрүүл мэнд амь насаараа хохирч байна. Энэ нь манай улсад хөдөлмөрийн аюулгүй байдал ямар түвшинд байгааг харуулж байгаа юм а. Нэг талаараа хөдөлмөрийн аюулгүй байдлын хяналт шалгалт буурсантай холбоотой гэж салбарын мэргэжилтнүүд тайлбарлаж байна. Тийм ч учраас байгууллагууд ажилтныхаа аюулгүй байдлыг сайжруулах шаардлагатай байгааг хэллээ. Нэг жишээ дурдахад Эрдэнэтийн дулааны цахилгаан станцын зарим хэсэгт нь нэн шаардлагатай хамгаалтын тор хэрэгсэл байдаггүй байна. Үүнээс болж нэг хүн амьнасаа алдсан бол дээр нь нэмээд 2 хүн нуруу, сүүжний яс, хавиргаа хугалж, урууга хүртэл тайруулжээ. Гэтэл энэ хэргийг станцын удирдлагууд нуун дарагдуулж, хамаг бурууг ажилчдад тогсон тухай Эрдэнэтийн дулааны цахилгаан станцын үйлдвэрчний эвлэлийн дарга хэлж байсан удаатай. Бага хөмрөгчийн асуудал дээр нэг эмэгтэй хүн авартаад 3 урууга хугаллаа, хавиргаа хугаллаа. Ийм асуудал гарч байгаа байхгүй. Энэ юунаас гарч игээд тэр ажлын байр аюулгүй байдлыг хангаагүй байхгүй юу? Шөнийн нөхцөлд идэргээл ингээл ийм асуудал урд нь ч гэсэн ийм остод гарч ирсэн. Тэгэхэд станцын захиргаа нууж байгаа байхгүй нэг. Бас урд нь яг энэ ослоор одоо бас унаад нурууга гэмтээгээд сүүжний хасыг гэмтээс асуул байдаг. Энийг нуудаг. Энэ мэдчлэн өнгөрсөн 4 жилийн хугацаанд 2800 хүн үйлдвэрлэлийн осолд өртөж 300 гаруй хүн амьнасаа алджээ. Нөгөөтэйгүр мэрэгжлээс шалтгааллах өвчний улмаас хөдөлмөрийн чадвараа алдсан 4300 гаруй хүн байна. Уул уурхай, барилга, зам тээвэр, эрчим хүчний салбарт осол болон өвчлөлийн тохиолдол хамгийн өндөр байгаажээ. Үүнд тухайн байгууллагууд ажилчдынхаа аюулгүй байдлаа хангахад анхаарал хандуулахгүй байгаа нь нөлөөлсөөр байна. Нөгөөтэйгүр ажилтнууд аюулгүй байдлаа мөрдөж ажиллахгүй, хинэггүй зан гаргах нь ч нөлөөлсөөр байна гэлээ. Үүнтэй холбоотой урьдчилан сэргийлэх ажлыг сайжруулах болон хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй мэргэжилтнүүдийг чадахжуулах шаардлага тулгараад байна. Түүнчлэн манай улс хөдөлмөрийн аюулгүй байдлын стандартаа шинжлэх зайлшгүй шаардлага тулгарч байгааг салбарын мэргэжилтнүүд учирлаж байна. Ажил олгогч нар энэ хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлаар одоо анхаарал тавьдаг болох ёстой. Тэгээд энэнийг одоо тунхаглан заасан олон улсын стандарт байгаа байхгүй юу? Хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын менежментийн тогтолцоо хэрэглэх зааврын хамт гээд ISO 45001 стандарт байгаа. Хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн тухай хуулинд болохоор удирдлагын тогтолцоо нэвтрүүлж хэрэгжүүлж ажиллагаад ингээд заац. Яг ямар тогтолцоо нь ойлгомжгүй. Тэгэхээр бид бол маш зоригтойгоор энэ олон улсын стандарт бэлээхэн байж шít. Энийг аваад хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа байхгүй юу? Гэсэн жил гэхэд барилгын салбарт 56 осол бүртгэгдэж 69 хүн өртсөн. Үүнээс одоо 18 хүн нас барсан. За уул уурхай олборлолтын салбарт бол 107 үйлдвэрлэлийн осол тохиолдож 12 хүн нас барсан. 99 хүн бол гэмтсэн юм тоо баримтаа хамгийн өндөр бүртгэгдсэн салбар байгаа. Мөн боловсруулах үйлдвэр те. За ер нь үйлдвэрлэлийн осол яагаад энэ салбаруудад их өртөд байна вэ гэд дүгнээд үзэхэд бол энэ хэн шалгалт бол мөн ер нь бол хэн шалгалт уул уурхайн салбар руу бол тэрэн болгон бол хурж очиж чадахгүй байгаа. Энэ бас хэн шалгалтын зардалтай мөн холбоотой. Нөгөөтэйгүр манай улсад үйлдвэрлэлийн осол гэмтэлд өртөж, эрүүл мэнд амнасаараа хохирсон иргэнд олгох тэтгэмж хангалтгүй байгааг хэлж байлаа. Амнасаа алдсан иргэний арга эрт 36 сарын цалинтай тэнцэх буюу ойролцоогоор 70-аас 80 сая төгрөгийг олгож байна. Харин бэртэж гэмтсэн тохиолдолд 18 сар хүртэлх хугацаатай дүйцгүйц цалинг тухайн байгууллагаас олгож байгаа юм. Энэ нь хангалтгүй дүн болохыг салбарын мэргэжилтнүүд хэлж байлаа. 7 сарын мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хөрлөө. Үргэлжлүүлэн гадаад мэдээгээ хүлээн авч үзээрэй.